Unread Media чөлөөт болон миний карьерийн онцлог 5 тоглолт ба талбайн дурсамж. Дэлхийн жишгт нийцсэн заал, арын албаны баг бүрэлдэхүүн зэрэгс харахад сагсан бөмбөгийн спорт бүхэл талаараа нэг шат тахиж мэрэгжлийн төвшөнд ирээд байгааг тамирчид төдийгүй хөгжөөнд дэмжигчд мэдэрч байна. Тамирчдын ур чадвар нэмэгдэхийн хэрээр ивент тэтгэгч байгууллагын тоолшорч багууд эх орондоо төдийгүй олон улсад ур чадвараа танилцах боломж нээгдэж байгаа нь сайшаалтай. Үй үйн шилдэг тамирчдыг төрүүлсээр бий дээдлэх хамгийн олон удаа аваргаар тодорч байсан баг бол хасын хүлгүүд. Энэхүү багийн 11 дугаартай тоглогч асан хамгийн техниктэй цэмцгэр тоглогч гэгддэг өрнөн бэлэг 1-р сарын 26-нд карьерийн сүүлийн тоглолтоо хийж хамгийн удаан буюу 8 өдөр тоглосон хасын хүлгүүд багтаа 11 номерын өмсгөлөө мөнхөлсөн юм. Тиймээс сагсан бөмбөг сонирхогч хөгжөөн дэмжигчдийн зүгээс түүнтэй ярилцсан карьерийнхаа түүхэндх таймгийн олон тоглолтундаас онцлог 5 тоглолтынхан талаар ин ярилцлаа. Сагсан бөмбөг яг л амьдрал шиг хүн бүр дотоод тэмбүү зоригтой. Түүнийх төлөө зарим хүмүүстэй нэгдэж өөр бусадтай нь өрсөлдөх шаардлага тулгардаг. Зорилгоо биелүүлэх замдаа алдна, шатна, онно бас хэсэг завсарлана. Энэ бүхний эцэст ялсан, ялагдсан алинж бай нөхцөл байдлыг хүлээн зөвшөөрч цүнхээ өрөөд дараагийн зорилго руугаа тэмүүлэх учиртай. Энэ бол амьдрал бас сагсан бөмбөг. Сагсан бөмбөг гэдэг үгийг оролцуулахгүйгээр амьдралынхаа түүхийг хүрнэч хэмээн хэн нэг нь надаас асуувал би нэгэн хэсэг чимээгөө зогсож байгаад анхаарал хандуулсан баярлаа гэж хэлэх үз. Учир нь сагсан бөмбөг бол санчигдан хэмээх овгийн араас ирмэлэгдэх миний 2-р овог. Хүн нас бинт хүрээд би дан амьдрал эхлүүлж төрсөн гэрээ орхин оддог. Түүний адилаар миний лигт өнгөрүүлсэн он цаг хэдийнэ 2.1 гэтэлч мэрэгжлийн сагсан бөмбөгийн талбайгаа орхих баяр, гунигийн алиндэнч багтаха үл мэдэх тэр гихийн аргагүй тэмдэггүй мэдрэмж надад тулж ирлээ. Тиймээс ч энэхүү 20 жилийн хугацаанд бодлоос минь сарнилгын үлдсэн дурсамжаасаа үнэн ч хөгжөөн дэмжигчд хамтран зүтгэж байсан тамирчдтай зориулан хуалцаж байна. Баг байхад эмээ маань бастай бөмбөг хөөгөө тоолоо олж идэхгүй шүү дээ, хичээлээ хий гэж загнах нь элбэг. Хожим нь эмээ нь буруу одж ээжээ гэд толгойг минь илээд үнссэнсэн. Дорн говийн сайн шанддах сагсны шорон талбайн дээр өдрийн цагаар ахнар тоглож талбайнч бөмбөгч олдохгүй. Арга ядахтаа тэргэл сартай шүн гараасаа гэж их үстэх хүүхэд ажиллаа. Шүн болохоор сарны гэрэлд ахнарын эзгүүд тоглох гэсэн хэрэг. Уг нь би 4-5 дугаар ангид байхдаа аймгийн шигшээ баг тэнцсэн боловч бусад тамирчид надаас дээд ангийн ахнар байсан учраас дасгалжуулагч огттой хамт бэлтгэл хийх гэхэнтэр. Ичимхийн тэнцэн хүү огттой ганцаархнаа бэлтгэл хийнэ гэдэг туун санаа зовмор хэрэг шиг санагддаг ажиллаа. Нэг жил тэгж эцсний эцэст ахнартай цуг бэлтгэл хийдэг болж 16 настайдаа улсын авраг болж ирсэн нь карьерийн минь хамгийн анхны ялалт. Харин 9-р ангиасаа хотод шилжиж ирснээр лигийн тамирчны замлаа эхлүүлж байсан түүхтэй. 2005 онд Солонгосын сагсан бөмбөгийн холбооноос Пак Сунгийн гих тасгалжуулагч Монголд урилгаар ирж ажиллахдаа шигшээ багийг шинээр бүрдүүлж шин залуусаар цус хэлбэж байсан гэх үүдээ. Жил гарын хугацаанд түүнтэй хамт бэлтгэл хийсэн эцэст надад Солонгост их сургууль суралцахын зэрэгцээ шигшээ багт тоглох санал тавьсан юм. Тэгэд бүрт хэтгэлгээ шүү. Аманд орсон шарт тасыг залгихад ганц л болдол тавьсан нь иргэншлээ солих. Энэ талар гэр бүлийнхэнтэйгээ нухацтай ярилцсан эцэст Солонгосын гэрэншил авахыг ээж минь тун дургийнхэн зөвшөөрч би гэдэг хүн аялагчдад зориулсан бяцхан өврийн дэвтэр цүнхлээд л Солонгос орныг зорж байлаа. Энэ хэмээн шинцсэн юм болов уу? Солонгос очисон жилээ Камун их сургуулийн харьяа ахлах сургуульд нэг жил тоглож, иргэншлийн асуудал шийдэгдхийг хүлээх зураа хилээж хангалттай сурч амжив. Тухайн сургуулийн сагсан бөмбөгийн баг төдийлөн өндөр амжилт үзүүлж байгаагүй төвхтэй юм лээ. Харин намайг очдог жил манай сургууль улсын аварга шалгаруулах тэмцээнд 3-р байр эзэлж, миний хувьд самбраас бөмбөг авалтын тоогоор бүх тамирчдыг тэргүүлж байлаа. Дараа жил нэг сургуульд орохдоо тамирчдын драфтын 2-т бичигдэж, Донгуг их сургуульд элсэн орсон. Ингэжл U20 насны шигшээ багт багтаж дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд оролцохоор Иран улсын талбайд өмнөд Солонгос гэсэн өмсгөлтэй гарч ирсэн түүхтэй. Гэхдээ уг үйл явдал надад хизээч харамсал төрүүлж байгаагүй нээр амьдралт минь цөөн тохиох боломжуудын нэг байсан гэж боддог. Учир нь би 2 орны шигшээ багийн өмнөөс тоглож үзсэн тамирчин болсон шүү дээ. Солонгосоос ирээд Milhouse компани Avatar багт нэгдэж анхны оролцсон удирдал маань 2010-аас 2011 он. Тэр жил би зөрдөг тоглолтын үеэр шагаандаа бэртэл авч аваргаан цувралын 3 тоглолтыг өнжгэн дэр. 4-5 дахь тоглолт дээр өвчин намдах тариа тариулж пимбитлээ автчихсан хөлтэй талбайт гарч байсан ч хөл юр болох юм биш. Бараг гарсан даруйдаа л буцаж суугаад байлаа.
Бэртэл гэмтэлгүйгээр тоглолтоо дуусгасан бол тэр хожигдол надад тэгтлээ хүнд тусахгүй байсан болов. Тухайн үед амьдрал ганц л тохиох боломж өссөн мэт санагдаж, тэрүүгээр нэг үйл адил сүрхий сенсацлж үлээ. Гэвч тэрнээс хойш олон ч финалийн тоглолтод оролцож дээ. Хэрвээ манай хоцсон бол тэр дундаа би бертээгүйсэн бол анхны аваргаа тэгхэт л авах байсан даа гэсэн бодлоор шүүр салтдаг юм. Эргээд харахад тамирчдын хувьд бертчгээд юу ч хийж чадахгүй багийнхаа тоглолтыг хараад суух мөч л хамгийн хэцүү. 2022 оны Азийн аварга. 20 жилийн турш талбайд хоёр самрын хооронд гүйсэн зайга тооцвол хичнээн ч километр болох юм бөө мэд. Тэр таймгийн олон тоглолтоос онцлон гэдэг тун яравхтай. Харин үндсэн шигшээ багт хамгийн сүүлийн удаад удагдахдаа Азийн аваргын урьдчилсан шатанд оролцох боломж олцсон. Хэрв хочгол юм бол эх орныхоо нэрийг дэлхийд цуураатуулна. Энэ боломжийг атгахаар сонгогдсон цөөн хэдэн тамирчдын нэг нь би гэж бодохоор ямар ч багтлын үг балчирдах үйц. Анхны аварга. 2017-2018 оны улирал бол миний анхны аварга. Цэвэлд орж болон отхон мөнх бид гурав тухайн үеийн хасын хүлгүүд багийнхаа хамгийн туршлагатай тамирчид байлаа. Цэвэлд орж бид хоёрын хувьд аварга авч үзээгүй байсан нэг чиглэлхүү аваргын төлөөх шигшээ цувралын үеэр өглөө бүр л групп чат дээр урайлах, лоозон үгс бичиж бусдынхаа зоригжуулан өдрийг сүрхийл эхлүүлнэ. Сүүлийн шийдвэрлэх тоглолт байлаа. Хоёулаа талбай дээр тоглож байгаа л аварга авч хэмсэн даа гэдэл цэвлээ бид хоёр солилцооны сандлаар сууж явахдаа ярьж байсан юм. Тэгж ойтол бэлгүүн 5 алдаа аваад солилцоон сууж би талбайд гарахаар боллоо. Онооны харьцаа ойрхон байсныг чиглэхүү тэгтэл санчир бас 5 алдаа аваад оронд нь цэвлээ талбай дээр гарч өнөө хүсээдсэн мөчч ойртод ирлээ шүү. Тоглолтын эцсийн мөчд самбар доор стойл алалцаж байж бөмбөг аваад нэг харсан манайхан тэн тэмрэлдээд баярлаад л явчихлаа. Би л талбай дээр цаг дуусныг мэдэхгүй бөмбөг тас тэмрээ зогсож байж баярлсан ч гэж ихтэйхэн. Бөмбөгөө газар шидчихэд багийнхан руугаа гүйж очоод цэвлээг тас тэмрээд ухаан жолоогүй үйлжүүлээ. Карьерийн оргил үе. Үе үеийн бэлтгэлжилт харилцан адилгүй байдаг ч 2013-аас 2016 он миний сагсан бөмбөгийн карьерийн оргил үеэсэн гэж боддог. Энэ хугацаанд айхтар амжилт гаргасан гэдэгтэй биш юм шүү. Эрдэнэ Дрэйлэг Рэйкс багийн ахлагчаар 4 жил тоглохдоо нэг удаа 3-т орсноос бусдаар плей-оффт нэлээд дээгүүр өрсөлдөлтөг байсан. Монгол одоогоор ч өвдөгдөөгүй байгаа 29 оноо 29 самбраас бөмбөг авалтын рекордыгч тэр үе тогтоож байлаа. Карьерийнхаа туршид Аватар багаас нэг удаа, Хасын хүлгүүд багаас 5 удаа финалийн шатанд тоглосон бол 2-т нь аварга авч 4 удаа үзүүрсэн. Монголын хамгийн шилдэг тамирчин гээд ганц хүнийг нэрлэх учир дутагдaltaй. Сагсан бөмбөгийг 5 өөр байрлалд тоглодог учраас байрлал бүр дээр нэг тамирчин нэрлэх нь зүйтэй болов. Миний хувьд одоо цагт өөрийн байрлал дээр буюу төвийн тоглогчдоос Инх Баатрыг Монголдо номер 1 гэж хэлнэ. Энэ жил талбай дээр хийх ёстойгоо л хийж, яс зүйтэй тоглохыг хичээж явсных надад дурггүй үзэн ядт тамирчин эсвэл хөгжөөнд дэмжигч байхгүй болов уу гэж боддог. Тэр ч утгаараа нин цэвэр талбайгаа орхиж байдаа баяртай байна. Одоогийн сагсан бөмбөг өөр болжээ. Хэрвээ тамирчин өөрөө л ур чадвартай сайн байж чадвал санхүүгийн их үсвэрэ цэвэр спортоос бий болгож нэг ёсондоо мэрэгжлийн хэлбэр лүгөө шилжиж байна сайн хэрэг. Энэ үед залуу тамирчид маань тамирчны ёс зүйтэй байгаарэ хэмээн захих байна. Ёс зүй гэдэгт миний бодлоор санхүүгийн сахилга баттай байх, биеэ зөв авч явах, бэртэл гэмтлээс урьдчилан сэргийлэх зэрэг багтана. Альва зүйл эхлэн бас төгснө. Тэр төгсгөл миний хувьд ойртож байгаа талаарх бодол анх толгойд төрсөн 2-3 жилийн өмнө. Энэ жил лигт орсноос хойш 20 дахь хулирал тохиож байгаа нь цаг хугацааны тохиролч юм шиг санагдсан. Миний амьдралын 1-р бүлэг сагсан бөмбөгтэй холбоотой байсан бол одоо 2-р бүлэг нь эхлэх цаг болж. Энэ бүлгийн турш гэр бүл, үр хүүхдүүдтэй болон ажлын карьертаа анхаарах ёстой гэж бодож байна. Unread Media чөлөөт болон нийтлэг бичсэн Цэнгэг, дизайнер Тэмүүжин, гэрэл зурагч Анар 2, нийтлэг уншсан Шиний 1.